Эрхэм сонсогчдоо орой мэндийг хүргэе. Улаанбаатар хотод 20 цаг 10 минут болжээ. Солонгос орны нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уудаг вакцин, бронхомонол болон лайм виртуал оператор хамтран ажиллаж байна. За, студиуд мөн өгтлөгч Чанзаа, найруулагчаар Ундрах нар тантай хамт байна. За, бүгдэд орой мэндийг хүргэе. Шинэ 7 хоног эхэлсэн байна. Гэхдээ баг одоо шинэ 7 хоног эхлээд нэлээ орой л одоо орой мэндийг хүргэж шинэ 7 хоногийн мэндийг хүргэх юм да. За, Солонгос орны нэвтрүүлгээр Солонгос улстай холбоотой сонирхолтой мэдээллүүдийг та бүхэндээ төвөрлө хүргэдэг үлээ. За, өнөөдөр ямар мэдээллүүдийг бэлдсэн бэ гэхээр өнгөрсөн 7 хоногт ерөн сүүлийн үед Солонгост ямар мэдээлэл тренд болж байна, сонирхолтой мэдээллүүдийг багцлан ерөөдөө тайван байдлаар хүргэе гэж бэлдсэн. За, бас ангаргийн дугаар дээр би та бүхэнд бас тэгээ гунигтай одоо хийт дууны ард нь өгдөг жаа гунигтай түүхийн тухай танилцуулж байсан. За, тэгэхээр өнөөдөр алтартнуудтай холбоотой мэдээллүүдийг таамаглан хүргэх нэ. За, ингээд эхний мэдээлэл рүү орцгоё. Эхний мэдээ маань алдартай драмад дүрүгтээсэн жүжигчин нас урсан байна. За, тэр өнөөдөр бол энэ жүжигчинтэй холбоотой мэдээлэл бас хитрээнд байлаа. Маш олон мэдээллүүд орсон билээ хайжгаа. За, манай Монголын зарим бас фейсбુક хуудсууд дээр ч ихсэн гарсан мэдээлэл нь гарсан харагдчихсан. 2023 оны хийх бүтээл болох The Glory хэмээх драмад за бидний амьдралын эдрэг киноны Минсуёны дүрээр танигдсан жүжигчин Сун Екюгийн ээжийн дүрээр чадвар бүтээсэн жүжигчин Пагжиа нас урсан тухай мэдээлэл өнөөдөр их цацагдлаа. За, тэгээ түүний харийн энтертайнтаас нас урсан тухай мэдээлэл хийсэн юм байна. За, тухайн мэдээлэлтэй жүжигчин Пагжиа өчигдөр шөнийн 2 цаг 50 минутад та тархины цус харвалтын улмаас 52 насндаа таалт төгссөн гэсэн мэдээллийг хүргэсэн юм байна. За, тэгээ тэрээр 2002 оноос эхлэн урлаг зүтгэж эхэлсэн. Маш олон хит бүтээл тоглосон. За, хамгийн сайн танигдсан нь баг Глори болов гэж бодож байна. 23 оны хамгийн оо хийх бүтээл болж чадсан баг 23 он бол тэр чигээрээ энэ Glory кинондэр гарсан үг те жүжигчээд за тэгээд юу гэдэг энэ кинондэр гарсан бүх зүйлс нэг төрлийн одоо Солонгос тийм хийт тренд болж исэн үйл л дээ. Тэгэхээр өнгөрсөн онд бол хамгийн юм алдартай бүтээл дүрэм өгөлсөн мундаг жүжигчин. За, тэгээд тус киногоор өөрийн жүжигэлтэд Солонгосын ард түмэнд батлан харуулж чадсан чадварлаг жүжигчин гэж яригддаг байсан. За, тэгээд түүний оршуулгын жүжигчин Сун Екю эмгэнэлийн цэцэг илгээсэн байдаг. За, тэгээд хийт драмад хамтран тоглосон жүжигчэд болох Сонгу, Жон Сонгил, Ким Хёра, Ким Гону нар оршуулганд очих төлөвлөгөөтэй байгаа юм байна. За, мөн драмын зохиолч, зохиолыг бичсэн зохиолч Ким Инсүгч гэсэн мэдээлэл илэрхийлсэн. За, Ким Инсүг зохиолчийн хувьд ер нь маш алдартай бүтээлүүдийн зохиолыг гаргасан юм ундаг хүн байдаг. Тэгээд энэ Glory гэдэг кинонд хамтран тоглосон жүжигчээ оршуулганд очих юм. За, оршуулганд зоох вэ гэхээр маргааш өглөөний 10 цагаас эхлэх юм байна. Тэгэхэд одоо л урьдчилсан байдлаар хин хин очихыг. Гэхдээ бас зарим мэдээллийн хувьд бол ямар алдартай очих нь бас жоохон тодорхой бас байгаад байгаа. Яа, тэрийг нь бол хувийн асуудал те нэг талаараа тэмчээс айхтар бас дэлгэрэнгүй юм байхгүй. Тэгээд яг Сун Якуч өчнөнтэй холбогдуулан ээж хэндрэг чадварлаг бүтээсэн жүжигчин эмгэнлийн цэцэг хилгээсэн гэдэг тухайн ерөнхийдөө мэдээлэл гарсан билээ шүү. За, тэгээд өнөөдөр бас те маш мундаг жүжигчин таалт өгсөн байна. За, хурцлуулан дараагийн мэдээлэл рүү орцгоё. За, дараагийн мэдээлэл Жүмүүн Олон ангит кино манай хөтжсэн болов. Жүмүүн Олон ангит киноны гол дүрийг бүтээсэн жүжигчин Сун Илгүүг шүүгч ихнэрээсээ салсан уу гэдэг мэдээлэл бас сүүлийн үед их тренд болж байна. За, би энэ мэдээлэл бараг нэг сар өлөө 2 сарын өмнө сонссон санагдаад байна. Үдчихсэн санагдаад байна. Эхнэрээсээ Пёрго гэж ан тустай ерөөдөө бол тус тустай амьдарч байгаа. Тэгээ ер нь салах гэж байгаа гэсэн нэг иймэрхүү мэдээллүүд яригдаадсан. Яг сасан эсэх талаар нь бол мэдээлэл гарахгүй байгаадсэн. За, тэгвэл энэ талаараа жүжигчин маань өөрөө мэдээлэл хийсэн юм байна. 2006 оны 5 сараас 2007 оны 3 сарын хооронд цацагдсан хит драма одоо Жүмүүний дүрийг бүтээснээр бид нар сайн мэднэ тэ. Жүжигчин маань энэ асуудалд сайхан орсон нэвтрүүлэг дээрээ тайлбар хийсэн. За, нэвтрүүлгийн үеэр дахиж төрүүл их нэртэйгээ дахин гэрлэх үү гэсэн асуултанд жүжигчин маань тийм гэсэн хариулт өгсөн байна. За, тэгээд үнэхээр салах гэж байгаа хүмүүс бол нэг ингэж хариулт өгөхгүй бах тэ. За, тэгээд үргэлжлүүлэн за, эхнэр маань энэ нэвтрүүлгийг үүсэх байхаа. Гэхдээ эхнэр маань дахин төрүүл надтай хамт амьдрахгүй гэж хэлсэн гэж ам найрагаан болгож хэлсэн юм байна. За, тэгсэн хөтлөгч нь эргүүлээд асууж л дээ. Эхнэр чинь орон нутга руу томилогдоод их л баярлсан гэж сонссон өөрөгч ингэж. А, эхнэр нь шүүгч гэж хэлсэн дээ. Их мундаг юм нь бол солонгосч одоо шүүгч мэрэгчлээ. За, одоо шүүгч, өмгөөлөгч, за, имжч гэдэг юм уу. Бас их хүмүүст хүндлэгддэг тийм мэрэгчлүүд байдаг л та. Тэгэхээр тэрний нэг нь бол шүүгч. Тэгээд анхандаа жүжигчнийг шүүгч үнтэй сууж байгаа гэхдээ
хүмүүс хөөх ямар мундаг усгүй тэгэрвэл болж байгаа юм бэ гэсэн юм яриа гарч исэн. Тэгэхээр яг энэ ажиллаараа орон нутгаар руу томилогдсон чинь эсрэгээр тэ нөхөр нь одоо энэ сунгилгүй гэж үжигч юм аа баярлж исэн гэсэн нэг юм сонин тэ зүйл бас яриа гарсан юм шиг байна. Тэгээд сонсон гэж сэтгүүлчтэй одоо хөтлөгч асуусан чинь жүжигчин сунгилгүйг хариулахдаа үгүй дээ ер нь ямар нөхөр тэгэх вэ тэ ямар ер нь ямар нөхөр одоо хөдөө орон нутгаар руу хитэм томилолтоор яваад тэ ерөөд ингээд хол зайд амьдрах гадаа шүү дээ. Тэгэхээр ямар нөхөр баярлахад дээ. За орон нутгаар руу томилогдсон гэсэн чин мэдээгээр намайг ихнэрээсээ тустай амьдарч байгаа. Ер нь бол хоорондын харилцаа нэг хүндийрсэн. Тэгээ ер нь салах тал руу хандсан гэсэн иймэрхүү худал хуурмаг буруу цаашаа мэдээлүүд их цацагдсан гэж хэлсэн байна. Тэр яг энэ мэдээллээрээ би ихнэрээсээ салах гээгүй зүгээр манай ихнэр одоо орон нутгаар бол томилогдсон гэдэг ерөөхдөө ингээд тайлбарлчиж байгаа. За тэгээд үргэлжлүүлэн би эхнэрийнхээ томилолт авах үед хоёр ч мюзикл тоглож байсан учраас нүүх боломж надад байгаагүй. За бас хүүхдүүд маань найзуудаасаа салахыг хүсээгүй. Яг тэр орон нутгаар руу томилолтохоор мэдээ шинэ сургууль руу очих хэрэгтэй болно. А миний юу хүүхдүүд нь одоо бага ангийн сурагчид. Тэгэхээр найз нөхдөөс салахыг хүсээгүй. За тэгээд амралтын өдөр гэртэ ирж яхаар ерөөдөө тохиролцсон буюу эхнэртэйгээ ингээд тохиролцсон юм аа л. Тэгэхээр яг хол байгаад антер салсандаа биш гэсэн үг. За тэгээд хажуу талын хороонд ээж нь амьдардаг. Тэгээд бас 20 минутын зайтай дүү маань байдаг. Хадам ээж маань ч бас ойрхон байдаг учраас бүгдээ бас хүүхдээ те 3 хэрэг хүүгээ харахад надад их тусалсан гэж өргөжлүүлэн хэлсэн юм байна. За тэгээд өргөжлүүлэн одоо хоёр зүйл эхнэрээсээ хүсдэг тухай хэлсэн. За ямар хоёр зүйл шүүгч эхнэрээсээ хүсэж байна вэ гэхээр нэгт жахаа эгдүүтэй нэг тийм өхөрд одоо EQ гэдэг нь монголоор орчуулах юм бол нэг тийм өхөрдөм те нэг юм зан чанар үүдэн штэ нэг өөрийн мэдлэг нэг өхөрдөм зан гаргаад идэх хүмүүс үүдэн штэ те яг тийм зан нэг жоохон гаргаасаа эхнэрээс хүсдгээ гэсэн байна. Тэгээ үүнийгээ тайлбарлахдаа эхнэр маань шүүгч мэрэгчлээ те нэг мэрэгжлийн онцлог гэх юм уу нэг тийм хүнтэй ярахтай хүүтэн хүнд гэхдээ яг тэр хүндээ асуудал байгаа штэ зүгээр л юм яриа гэх юм уу яриан жоохон хүүтэн хүндий байдаг. Тэгээд эгдүүтэй штэ юм уу те одоо нөхөртэй ирэхлээд тиймэрхүү байдал нэг харуулдгүй юм байна. Тэгэхээр сунгилгүй жүжигчний хувьд эхнэрийнхээ нэг бас өөрт нь гоё эрхлээлтэй тийм байгааг нь хармаар байдгаа гэдэгтэй яг хааян эрхлэл нь эрхлэл нь гэхдээ баг жилдээ нэг удаа л нэг тийм өхөрдөм тийм байдал харуулдаг. Тэгэхээр ч одоо жилдээ ганц ихээр баг ховор шттэ тийм. Тэгэхээр баян бас нэг тийм байдлаар хартчихвэл гоё байна гэж хүсдэг тухайга ярьсан юм. Тэгээд хоёр зүйл гэж хэлсэн шттэ тийм. Хоёр дахь хүсдэг зүйл нь юу вэ гэхээр хин зохинтой болохыг хүсэж байгаа юм байна. Охинтой. А 3 ихэр хүүтэй. Тэгээд одоо л ингээд бас охинтой болох нэг миний юм хүсэл байгаа. Тэгээд хүсэх хүсэхтэй бас ихэр охинтой болохыг хүсэж байгаа юм байна. 3 ихэр хүүтэй шүү дээ. Тэгэхээр дараагийн охтууд тэ гарахаар бол ингээд 2 ихэр охинтой болохыг хүсэж байна. Бүр дотроо би нэрийг бодсон байгаа. Ямар нэр вэ гэхээр Үри Нараа гэж байгаа. За монголоор орчих юм бол Үри гэдэг чинь манай гэсэн үг шүү дээ. Тэ миний ч юм. А Нараа гэдэг нь уус гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр хүүхдийн нэрийг нийлүүлээд унших юм бол Үри Нараа буюу манай улс тийм гэсэн юм нэр өгөхөөр бодсон баа гэд. За тэгж үжигч маань 2012 онд 3 ихэр хүүхдөө болсон. За тэдний нэрч бас Солонгостой их алдартай. За 3 хүүг нь юу гэж хэлдэг гэхээр Тайаммингүг Мансэ гэж байна. За Тайаммингүг Мансэг орчуулах юм бол бүгдээр нь Солонгос улс мандтугай гэсэн үг. За Тайхан тэгэхээр яг нь Сун Тайхан, Сум Мингүг, Сум Мансэ гэд. Тэгээ энэ 3 нэрийг ингээд тус тусд нь хэлчихээр шал өөр нэр болчихж байгаа болоч. Яг энэ 3 хүүхдийн нэрийг ингээд нийлүүлээд хэлэх юм бол бүгдээр нь Солонгос улс мандтугай гэсэн. Юу нэг юм жоохон өмсөрхөг үг гэх юм уу? Утга агуулгатай юм нэр өгсөн. Тэгэхээр дараа нь одоо охтуудтай болох юм бол те манаа уус гэсэн бас нэр өгөхөөр бодсон байгаа гэсэн мэн. А тэгээд 3 хүн ер нь баг ааваасаа дутхааргүй маш алдартай. А супермен эргээд ирлээ гэдэг нэвтрүүлэгт бүөр хүүхдүүдээ баг ухаас нь эхлээд ингээд хүүхдүүдтэйгээ хамт оролцож ирсэн. Тэгээд солонгосчууд бол бараг л бүгд тэгээ хүүхдүүдийг нь аавыг нь таньдаг ийм алдартай жүжигчин. Тэгээд аавыгаа дуурайгаад ч тэр одоо ингээд баг сургуулийн бага ангийн хүүхд мөртлөө 3 метр 77 см өндөр гэж байна. Тэгэхээр ахтар өндөр шүү дутхгүй бараг 80 хүрэх гээд штэ тий. Тэгээд ээж нь ч гэсэн өндөр юм байна. Метр 72 см өндөр. А жүжигч маань өөрөө метр 85 см өндөр. Тэгээд 3 хүн одоо бага ангийн сурагч мөртлөө метр 77 см өндөр болцсон. Тэгтээ өөрөө бас нэг жоохон санаа зовоод байгаа зүйл нь бас хитрхий тий ахтар өндөр болчих өдөө гэдэг тал дээр нь жоохон санаа зовж байгаа. Одоо яг ийм байдлаараа нэг жоохон тий арай баг бахаар усуд ингээд багасаа тэгвэл хитрхийн өндөр болчвол бас болохгүй хаа гэсэн нэг тиймэрхүү үзвэл ярьсан байлээ. Тэгээд одоо бага ангийн сурагч метр 77 гэдэг чинь айхтар өндөрл юм байна. Ямар шуналтай юм бэ? Хоёр ихэр охин ч их шиг гинэ. Тий, хоёр ихэр охин гэсэн байлээ. Тэ а сая хэлсэн охинтой болох тал дээр бол эхнэр нь 3 ихэр хүүхдэд төрүүлэхдээ баг нэг үхээц ихэн гэдэг шиг бүр үнэхээр айхтар юм болж яж 3 хүүхдэд төрүүлсэн. Тэгээд хатам ээж нь сунгилгүй жүжигчэнд хэлдэг гинэ. Одоо юу өсөө ингээд дахиж хүүхд төрүүлээ дими тэ.
хүүхдээ ихнэр чи яаж зовж гурван хүүхд төрүүлээ гэд. Тэг чи хэлдэг тийм учраас бас нөгөө ихнэртэйгөө одоо ингээ охинтой олмаар байна гэж хэлж чадахгүй л байгаа юм шиг байна. Тэгтээ дотроо бол охинтой болох хүсэл ингээ байгаа л байдаг. Тэгээд одоо насыг нь хэдүүлээ ярилцсан бол 52 настай сүмэлгүй хүүхд чинь маань одоо 52 та харин ихнэр нь болохоор 48 настай арай дүү эмэгтэйтэй гэр бүл болсон. Аа гэр бүл болсон хугацаа нь 2008 онд. Яг одоо энэ жүмүүн кино тэг хийт болол тренд болж хаад. Ер нь яг нэг алдар нэр алдрынх нь одоо оргил үе дээрээ жүжигч маань хүнтэй суус үгийгч байгаа хүнтэй суусан. Тэгэхээр яг л хайр сэтгэлээрээ суусан. Тэгэд хамтдаа бас олон жил амьдарч байгаа. Яг нэг энэ хоёрын талаар эхнэр нь өөр газар те өөр орон нутагт амьдраад хаал салцсан байндаа гэсэн иймэрхүү яриануд их гарч ирсэн байна. Солонгос хүүхдүүд их өндөр болоод байгаа юм уу? Май хүү яг адил 6 дугаар анги метр 75 гэсэн байна. Танаа хүүхд чинь аа тийм үү? Нийтгүй гэхдээ яг янз янз л байдаг юм шиг лээ. Солонгос хүний дундаж өндрийг хараад байхад бол эрэгтэйчүүд метр 75 байсан санагдаад байна. Тэгэхээр дундаж өндрөөс нь бол 3 хүүхэд нь өндөр байхыг утгад зүгээр тэр одоо ген ч гэдэг юм уу те. Аавынх нь ээжийнх нь тэр нөлөөлөл багт л гэж бодож байна. Тэрнээс яг солонгос хүүхдүүд нэлээдээ өндөр болсноо гэвэл тэр дундаж өндрийн хэмжээ бас жоохон өөрчлөгдмөрлийн те. За үргэлжлүүлэн дараагийн мэдээлэл рүү орохоос өмнө нэвтрүүлгийн хамтран ажлаа танилцуулаад дараагийн мэдээлэл рүү орцгоё. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уудаг вакцин бронхомунаал хамтран ажиллаж байна. За хүүхдэд зориулсан бронхомунаал 3.5 мг-тай. За хүүхэд цэцэрлэг сургуультай явахад бол билээ хэрэглэж юм бол тий. Насанд хүрэхэд зориулсан бронхомунаал нь 7 мг байна. За тэгээ уудаг вакцин амьсгалын замын архаг өвчний тахилтаас ус хэрэглэдэг гэдгээ давааталтай. Бронхомунаалын хувьд 130 жилийн түүхтэй Швейцарийн Сандо зэвийн пүүсийн бүтээгдэхүүн за хүүхэд болон насан туршидын амьсгалын замын халдварт өвчний эсрэг дархлааг сайжруулдаг. За өөрөөр хэлбэл вирус болон бактерийн халдвараас хамгаалах үүрэгтэй дархлааг идэвхжүүлдэг юм байна л да. Тэгэхээр хүүхдэд зориулсан бронхомунаалын хувьд бол сая дурдсан тэг 3.5 мг-тай. Ямар ямар хүүхд хэрэглэх вэ гэхээр 6 сартаагаас эхлэн ууж болно. За ялангуяа 1-дүгээр дутуу төрсөн хүүхд тэ жим бахтай ихэр төрсөн ирүүл хүүхдийг ч гэсэн дархлааг сайжруулах зорилгоор хэрэглэх боломжтой. За хоёрдугаар сул өвдөмтгий те нэг тийм сул биетэй хүүхдүүд байдаг шүү дээ те яг тийм хүүхдүүдэд зам он чихэр чих хамар хоолой болон амьсгалын замын архах хууч өвчтэй хүүхдийн дархлааг сайжруулна гэж байна. Мөн хүүхэд цэцэрлэг сургуульд орж байгаа намрын үйлрэлт хэрэглэх нь хамгийн зөв шийдвэр гэж байна. Яа тэгэхээр хичээл ном эхлэх гээд ханаад томоо гээд чөлөө аваад ерөөс хичээлдээ явчихдаг болчихдаг шүү дээ. Тэгэхээр ийм үед бас хэрэглүүлэх тохиромжтой. За тэгээд томоогийн вакцин тариулах шаардлагагүй боловч ямар нэг шалтгаанаар тариулах завгүй одоо тэ тарианаас айдаг юм хүүхдүүдэд бас зориулан хэрэглэж болох нь. Энд ч одоо нэг уудаг вакцин хэлээд байгаа шүү дээ. Магадгүй зүүнээс айдаг бол уудаг вакцинаар хэлжвэл айгүй амар юм байна. За насан туршидтэй хувьд бол 1-дүгээр амьсгалын замын архаг өвчтэй хүмүүс дахин өвдөх хэрэгслийг 85%-аар бууруулна. Хамар дайврын хөндийн өрөвсөл хүндэр хэрэгслийг 65%-аар бууруулдаг хана. За дунд чихний өрөвслөөр өвдөх хэрэгслийг 76%-аар цочмог гүйсэн болчирхаа өрөвслийг 76%-аар бас бууруулдаг юм давталтай байна нэ. Ханаас судалдаж авах байгаад Монгол улсын эмийн сангаар бүх эмийн сангаар судалдаалагдаж байгаа. За ханаас л ханаас орж авах боломжтой байх нь. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уудаг вакцин бронхомунаал хамтран ажиллаж байна. Баярлалаа. Багаас нь үдчихээд хэсэг үзэхгүй яажгаад гараад ирсэн танайгүй штэ гэж энэ 3 ихэр хүүхдийн сүүлд энэ 3 ихэр хүүхдтэйгээ юг хийсгээ нэвтрүүлэлд оролцоод за тэр дугаар нь бол Солонгос яг нэвтрүүлэгдээд хүнд бол маш өндөр рейтингтэй нэвтрүүлэг бол чадсан байлээ. Тэгэхээр солонгосчуудын баг нэг арт төмний хүүхэд гэдэг шиг маш алдартай юм хүүхдүүдтэй л хүн гэж хэлдэг. За үргэлжлүүлэн жүжигчин Ким Кууни одоо өөрийн хайр дурлалын те одоо хувийн амьдралынхаа тухай ярьсан ярилцлагын хэсгээс тавчхан дуур те. За бидэнд сайн чөтгөр за юмгийн эсүүд буш хогчд гэх мэт хит драмаар танигдсан жүжигчин Ким Кууни за удахгүй нээлттэй хийх Love in the Big City гэдэг киногаа сурчлах үднэс ярьслаг өгтөө өөрийн хувийн амьдрал буюу хайр дурлалынхаа тухай ярьслаг өгсөн юм байна. За тэгэд ямар ярьслаг өгсөн бэ гэхээр миний хувьд тухайн хүний их удаан ажиллаж байс сэтгэлээ өгдгөө ер нь энэ тал дээр их хугацаа зарцуулдаг талтай. Хайр дурлалын тал дээр өөрийнхөө байх нь маш их чухал санагддаг. За тэгээд тэр хүнийг нэг цаашлуулж тоглоол тэг яг ямар хуу цааштай хүн бэ гэдэг нь бас таньж мэдэх тэ. Тэг яг тухтай бас тэр хүний хажууд өөрийнхөө байж яг өөрийн одоо бодит дүр төрхөө тэр хүнд харуулах тэ. Энэ бол ерөөхдөө харилцааг илүү гүнзгийрүүлдэг гэж боддог тухайга ярьсан байна. Тэг ягаад энэ хайр дурлалын тухай бас мэдээг онцлсан бэ гэхээр Кэмгүүн жишний хувьд хайр дурлалын амьдрал нь тэмч нээлттэй байдгүй. Хайр дурлалын мэдээ гарах нь гарч исэн. Тэгтээ ингээл би үргэлжтэй ингэж үргэлжтэй тэ хүнтэй танилцахдаа ингэж танилцдаг гэж ер нь эмгтэй алдартнууд бол ийм мэдээлэл нэг хайхтар өгөөд өгдөг. Тэгэхээр тавчхан ч гэсэндээ хайр дурлалын амьдралын солонгосчууд их сонирхсан юм шиг байна. Өнөөдөр трендтэй алдартай мэдээллүүдийн дунд Кэмгүүн жүжигчний тухай мэдээлэл орсон бахаар нь онцлж байгаа. За тэгээ мөн сэтгүүлч түүнээс асуужилтэй.
Та ер нь чаманчуу юу гэж байна? За энэ чаманчууг монголоор орчуулах юм бол энэ бүхэн өгүүлбэрийг товчилсан байгаа юм л та. Хин нэгээр дамжуулалт тий одоо чанцаа чинь сохор болсон дээр тийм залуутай танилцах уу гэдэг ингээд хин нэгээр дамжуулжсвэл би бүр өөрөө ингээд танилцах гэж бүгөөч чөлний газар чөл танилцах биш. Яг л зүгээр би ингээд амьдрдгаараа амьдрал тий урсгалаараа явж гад хин нэгэн тий хувь тавилангаараа уучрахыг хүсдэггүй эсвэл тий хин нэгээр дамжуулж ингээд үрхээ хүсдэггүй гэсэн иймэрхүү утгатай. Тэгээд жүжигч маань за гунигтай ч гэсэн би нэг ч удаа сохор болцоонд явж үзээгүй. За уг нь хийж үзмээр лэн гэхдээ одоо арай оройтсан байхаа гэж хэлээд инээсэн байна. Тэгээд энэ дээр юу ч хэлэх гээд нэ гэхээр солонгосчуудын хувьд одоо нөх сүгэтийн буюу сохор болцоог хэвчлэн их сургуульд байх та их болцдог. Тэгээд одоо нэг тэнхмээс нөгөө тэнхмээ одоо манах ч юу гэдгүүлээ ангаахтай хаан хайхын гэдгүүлээ. Хилийн цэргүүл юу лээ? Цэргүүд гэл ингээл яриад тааштай. Тэгээ тэрэн шиг Солонгост их сургуульд орнгуудаа маш их тийм сохор болцоонд явдаг. Тэгэхээр нөгөө их сургуульд ороод хүнтэй үерхнээ гэж хэлдэг нь үнэхээр үнэн. Үнэхээр их сургуульд орохоор энэ тэндээстэй найз нөхдөөр за гурлаа аваад сохор болцоонд явдаг. Тэрүүлээ тэр одоо өөр сургууль тий сөүл их сургуулийн курьёг сургууль хоорондоо ингээд болцох гэж байна болцох уу гэд. Тэгээ тийм байдлаар хоорондоо их танилцдаг. Тэгээд Монголд бол арай өөр юм шиг санагддаг шүү дээ. Монголд ч нэг тийм за чи сохор болцоонд явах уу гэл их яриад байдаг шүү дээ. Яг магадгүй нэг найз нөхдөнд танилцуулж магадгүй лээ. Тэгээ Солонгост энэ сохор болцооны соёл маань өөрөө их түгээмэл баран ингээд ирээдүйн ханижилтэйгээ суухдаа сохор болцоогоор суусан хүмүүс ч ихсэн их байдгийн билээ. Одоо яг зарим нь бол ингээд аав ээжээр нь танилцуулж те одоо дамжиж ингээд танилцдаг. Эсвэл яг ийм сохор болцооны аппликейшнуд бас Солонгост их байдаг. Тэр нь бүр ингээд нэр ус мэрэгжил те яг одоо жилийн орлогоч гэдэг юм уу. За тэгээ тэр нь бүр ийм байдсан юм билээ. Одоо VIP team одоо гишүүн гэж байгаа заа. За тэр VIP гишүүн юу вэ гэхээр таны одоо сарын одоо жилийн орлогоч нь тэгээ тэдэн сая won гэдэг юм уу тийх өндөр дүнтэй. Тэгэхээр энэ VIP ч одоо VIP-тэйгэл суна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр team одоо аппликейшнээс сохор болцооны юм газар точоод би өөрөө ингээд бүртгүүлээд за би одоо ийм мэрэгжилтэй, ийм мэрэгжилтэй те би тэгэхээр яг өөртөө тохирох ийм гоё залуу те ийм ийм одоо хөрөнгөтэй яг надтай ижил төвшин ийм залууг хайж байгаа гэдэг. Тэгээ team компаниуд хүртэл солонгос тийх байдаг. За тэгээд бүр солонгосоосоо гадагшаага хятад руу за одоо хятадч байл гэлтгүү 50 Вьетнам, Филиппин ч гэдэг юм те олон улс руу зуучлаг тийм газар хүртэл байдаг. Тэгэхээр энэ солонгосын болзооны соёл маань их түгээмэл. Тэгэхээр жүжигчин маань ийм яг болзооны соёлтой хүмүүстэй болцъё гэж яг бодох нь боддог. Гэхдээ одоо жоохон ингээд нас маань явцсан болохоор тийг оо арай оройтсан юм болоо да гэсэн утга ярьцлага өгсөн юм байна. Тэгээ үргэлжлийн тал дээр нь би та бүхэнд шар шуу нэвтрүүлгээр дамжуулан хэмгөөн жүжигчний тухай танилцуулж гэсэн учраас одоо нэг хэмдүртэд яг хэв тэгтээ товчхон хинтээ үргэлжлүүлсэн тухай танилцуулчихъя. 2016 онд жүжигчин маань 25 настай та 17 насаар ах 42 настай жүжигчин Шинагионтай үргэлжлүүлсэн. За гэтээ 8 сарын дараа салсан. Тэгээд түрүүн дурдсанчлан те ер нь оо хүнтэй өрхтэй маш удаан хугацаанд тэрхүүнийг таньж мэдчихээд тэгээ сэтгэлээ нээдгээ гэдэг шиг энэ Шинагийн жүжигчтэй өрхтэй ч гэсэн те анхандаа юу нэг ахтуусын харилцаатай байжгаад тэгээ яг нэг юм юу гэдэг чинь дээ хамтдаа нэг сонирхолтой хобби сонирхолтой тэр хобби сонирхлоороо дамжуулаад илүү дотносоод баагаар дотносоод тэгээд үргэлжсэн юм байна лээ. Тэгээд яг нийтэд оо тэгээд мэдгдсэн үргэлж гэвэл энэ Шинагийн жүжигчтэй өрхчээсэн мэдээлэл нь нийт дэлгэгдсэн. За бусад үргэлжлүүд нь бол мэдгүй. Тэгтээ зүгээр юм цууг яриа бол байдаг. Тэгээ зүгээр тэр тим одоо жүжигчтэй холбоотой юм дам яриа бол байх нь байдаг юм билээ. Тэгтээ тэрийг ингээд жүжигчин маань өөрөө нотолж барьсан юм байхгүй болохоор тэгээ нэг оролсонгөө. За орой мэндээ миний хамгийн дуртай жүжигчин юм ихтэй крашуда нэг дээ гэсэн байна. А магадгүй энэ Кэмгүүн жүжигчний кинон дуртай бол би та бүхэнд Юмигийн эсүүд киног нэрээ санал болгомоор санагдсан шүү. Миний хамгийн дуртай кино бол Юмигийн эсүүд гэдэг кино. Үнэхээр гоё кино. Бараг саяйлж амралтаараа 2-3 үзсэн баха. Нилээ олон удаа үзсэн шүү. Ер нь гэртээ гэрээ ажил хийхдээ ч гэсэн энэ киног тавчад үздэг. Маш мундаг жүжигчин. За үргэлжлүүлэн дараагийн мэдээлэл рүү орцгоё. Дотор хувцастай зураг авахуулах тренд бий болж байна уу? За Солонгост яаж яваа дотор хувцастай зураг авахуулах тренд ороод бий болоод байна ээ гэдэг тухай яриа. За сүүлийн 7 хоногт жүжигчин Джон Джонсотой холбоотой сенсац тасрахгүй ах шиг байна. За энэ оны 3 сард бейсболын тэмцээн. Одоо бейсболын тэмцээн эхлэхээс өмнө алдартууд гарч ирээд юм эхлэн шидэлт хийдэг юм байна. Энэ эхлэн шидэлтийг Джон Джонсоо жүжигчин маань гарч ирж хийсэн. За тэгээд гарч ирж хийхдээ легинс буюу одоо нөгөө йога хийхэд өмсдөг юм айхтар барин өмд байдаг да тий одоо нэг ч их өгзөгтэй өгзөггүй бүх юмыг мэддүүлэхээр юм айхтар барин өмд өмсөд гарч ирсэн. За тэгээд тэр бөмбөгөө шидэхэд нь баруун хүн болгоны анхаарлын Джон Джонсоо жүжигчний одоо өгзөг таац тий гоё бие харуун шилжсэн гэж. За тэгээд энэ шидэлтийг хийсний дараа тэр өдөртөө баг энэ Джон Джонсоо жүжигчний энэ йогоны тэ легинс өмдний тухай баг өдөржингөө мэдээл гараад хамгийн удаа алдартай тренд мэдээлүүдийн нэгт орж исэн.
тэр үед ямар сенсац гарсан бэ? Кэр үнэхээр тэр одоо тэр сайхан өргөн сайхан таадтэй тэр сайхан одоо өгцгэний жүжигчний өгцөг мөн юм уу? Эсвэл дотоороо нөгөө юм одоо нэг өмднүүд гараад ирдэг болсон биз? Дотор хувц гэх юм уу? Тэгээ гоё ингээд таацтай харагдуулахар, хэлбэртэй харагдуулахар юм өмднүүд гараад ирж байгаа. Дотор хувцсанд гараад ирсэн. Тэгэхээр магадгүй дотороо тийм өмссөн биш үү дээ гэсэн нэг юм сэрдлэг сенсац гарч ирсэн. За тэгсэн жүжигчин маань энэ сарын 26-ны өдөр дахин нэг сенсац тарьсан. Францын Парист болсон нэгэн брендийн загварын шоунд оролцохдоо нуруунаас гадна одоо таацны яс гэх юм уу? Таацныхаа хэсгийг харагдуулсан маш юм гоё хувцастай гарч ирсэн маань юу нүслэе. Тэгээд тэр тааз нь бол ямар гоё харагдах юу гэдэг харагдаж болох бүр ингээ гоё тодотгоч өгөхөөр тийм хувцастай гарч ирсэн гэх юм уу. За тэгээд бас л дахиад зургийн наваал солонгосч үчи нилэн шугаан болж байгаа. За одоо дахиад хэдүүлээ нөгөө таазныхаа хэрүүл рүү оръё гэдэг шиг. Үнэхээр өөрийнх нь би хаа ийм юм уу тэгээд дотуура яг тийм гоё таазтай холгодог гоё өгцөгтэй болгодог хувц өнөр өмсчихэд байгаа юм биш үү дээ гэсэн сенсац одоо хоёр дахь удаа гарсан гэсэн үг. За тэгээд энэ асуудал намжиж амжиг болсон чи өчигдөр жүжигч маань өөрийнх нь Instagram хувцас аа буудан дээр хөвтж байгаа зураг оруулсан. За тэр буудан дээр хөвтж байгаа зураг нь дахиад яагаад ингэ сенсац тариад нэ гэхээр Джейсон өмдтэй хөвтж байгаа. Тэгтээ тэр Джейсон өмний дээгүүр нэгэ дотор хувцсан баг ингээд тэр чигээр харагдаж байгаа юм зургуудаа оруулсан. Тэгэхээр бусад алдартны хувьд бол одоо жишээлбэл хүн болгоны имиж гэж байгаа шүү дээ. Алдартнуудын имиж гэж байна. Тэ нэг юм кино хонгор имиждэг. Гэтэл яхаа уг хүн дотроо нэг жоохон өвдөс сексич гэдэг юм уу те шал өөр имиждэг гэсэндэ хүмүүс нэг юм кино хонгор имиж солонгосчуудын хувьд яаж малтартуудны тим имижтэй байхыг одоо ард түмэн хүсээд идэх юм шиг байгаа яг. Тэгээ нэг жоохон ил задгаа хувцалж хараад зүхэл ер нь сөрөстлүүд их бичдэг учраас дийлэн алдартнууд нь юм гинэн хонгор те нэг юм бараг хүнтэй ч үргэж үзээгүй юм шиг те яг ийм байдалтай байгаа. Гэтэл үнэндээ тэр хүний амьдрал шал өөр байгаа шьт. А Жонжонсоо жүчний хувьд ерөөсө тийм зүйлс нэг нуудгүй гэх юм уу. Одоо найзлуутаа тэг найзлуугаач нуухгүй тийм чөлөөтэй те өөрийгөө яг нэг байгаар нь ингээд хүмүүс таниулахыг хүсдэг юм жүжигч юм болов уу гэж ойлгосон. Тэгээд дотор хувцастай зургууд нь бол өнөөдөрчөнгөөл яригдчих юм. Яагаад ийм дотор хувцастай зураг оруулсан шалтгаан юу ингээл зарим нэг таамаг төр хүмүүс хитрхи их төр өгдгөн хуурамч нэтрээ таац нь яаж ингэж томорсон гэл хэдэн жилийн өмнө ахуулсан зурагтай одоогийнхын зургийг харьцуулсан чи ингээд өгзөг мөгзөг таац нь шал өөр л харагдчих юм лээ. Тэгэхээр ерөөсөө ийм хагалгаа хийлэгцсэн байж гэдэг юм маш улан яриа. Тэгэхээр магадгүй тэр ярианаудаас цухтаж тий энэ бол үнэхээр би миний би хаа гэдгийг харуулах гэж одоо дотор хувцастай зураг оруулсан юм уу гэсэн ийм таамаг. Гэхдээ энэ дээр бол жүжигч маань өөрө гарч ирэх те ингээд тайлбар өгсөн юм бол байхгүй ямар ч та чүч өдрөл зураг оруулсан учраас тэгээд өнөөдөр бол ингээд шуугаан тариал явж л байх шүү гэн. Аа за тэгээд дээрэс нь жүжигчний маань хувийн амьдралаас нэрхэх юм бол Call гэдэг кино нь бол хит болсон. Тэгээд энэ киногаараа солонгосчуудад маш сайн танигдсан. Ер нь сөрөгдлийн дүрийг маш сайн гарч чаддаг юм жүжигчин. За мөн Балерина гэдэг киноч гэсэн их алдартай л та. Тэгээд энэ хоёр киног түүний найз руу найруулсан. Маш залуухан авиаслаг найруулагч гэж хэллэгддэг. Ер нь нэг найруулагчийн имиж дүр төрх байдаг тий. Аа яг ингээл одоо алдартай солонгос найруулагчдыг харахаар дандаа л нэг юм. Яг үнийг лээ солонгосчууд хэлж байгаа шүү. Тийм царайлаг тий залуухан юм найруулагч бол их ховор. Аа гэтэл Жонжонсоо жүжигчний найз л маш залуухан дэрэсн царайлаг. За тэгээд найруулсан кинонууд нь хүртэл хийт толсон ийм хүнтэй өргөцсөн гэж л ярьдгийн байна. Тэгээд энэ хоёр маань үрхээ 5 жил болж байгаа. Бараг 5 дахь жил рүү орж байгаа юм байна лээ. Тэгээд өөрийнхөө Instagram хаягтаа хүртэл найз лугаа зургийг оруулцдаг. За тэгээд сая уснаа Парист болсон загварын шоунд оролцотоо ч гэсэндэ найз лутгаа хамт ингээ зэрэгцээ сууж байгаа зургийг цацагдсан байлээ. Тэгээд ер нь хувийн амьдралаа бол айхтар нугаад идэв. За тэгээд Жонжонсоо жүжигчтэй холбоотой өөр нэг сенсац гэвэл сургуулийн орчинд хүчрхээл үлдчихсэн гэсэн нэг ийм сенсац дүрцэн. А тэгэхээр энийг бол ингээд нотлоогүй юм бол үгүй би тийм хөчгөд үлдчихэж байгаагүй гэсэн байр суурьтай байр суурь илэрхийлээд байгаа. Гэхдээ энийг нь хүмүүс бол хардаж сэрцээ хийврээл байгаад байгаа. Тэгээд мэдхгүй ямар тач. Тэр мэдээлэл нь гараал тэгэл удахгүй арилцсан ш твэл мэдээллийн сайтууд гарч ирсэн. Яг нь ерөн сүлийн үед солонгос жүжигчд одоо затгаа хувцлаж эхэлж яах шиг байна яг нэг сүлийн хідэн жилүүдийг хараад хахад тэрнээс өмнө бол яг мэдээж затгаа хувцлаж хүмүүс байх нь байдаг. Тэгвэл нэг юм бүр шийдэмгийн хувцлаж хүмүүс бол айхтар байгаагүй цөөхөн байсан юм болов. Жишээлбэл одоо Мөнгайн жүжигчин ч гэсэндээ сүүлд нэг загварын шоунд оролцохдоо ингээд бараг дотор хувцстай шахуу тэг нэгэн хувцстай гарч ирсэн. За тэр нь бас тухайн үед хөөх ингээд солонгос жүжигчд сүлийн үед ингээд өөрийгөө тэг илүү их айхтар ингээ илэрхийлжтэй чөлөөтэй бас хувцалдаг болсон байна гэсэн юм яриа гарч исэн. Тэмдэж гоё цохохоор гоё ч хувцалсан байсан л да. За мартач тэгээд Жонжонсоо жүжигчтэй холбоотой сенсацууд их яригдчих ашиг өнөө. Тэгээд одоо би ямар тэр өгцгөн хуурамчгүйг нь бол олж мэдчих чадсангүй энэ дээр жүжигч маань ч гэсэн өөрөө ямар нэгэн зүйл яриаг уучраас ямар та сайхан би хата гоё бүсгүй л байна.
Бүгд мисслаар гоо сайханд орцсон хиймэл усууд байдаг байх уу гэсэн байна. Одоо хайлан хэлж мэдэхгүй юм да. Одоо очиод би ярьдаг бол яриа л өө та үнэхээр өгцөн. Гэхдээ муухай юм да. Тэ нэг очиж Монголоос сэтгүүлч учсан. Та өгцөн до юм хэлэгцэн үгүй л да. Энэ чанцаач солиорцсон болов уу гэж бодох билгүй дээ. Тэгээд ямар ч шоу гэж байгаа мэдээллийг нь хүргэлээ. За урагшлуулан чам дээр буу хайрын болт киноны од жүжигчин сууны ээж нь кино урлагтаа эргэж ирсэн тухай мэдээллийг хүргэе. Тэгэхээр мэдээлэл өргөхөөс өмнө мэдээж хамтран ажиллаад бол танилцуулъя. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Lime Virtual Operator хамтран ажиллаж байна. За та утасны төлбөрт нэгжинд одоо сарда хэдэн төгрөг зарцуулдаг вэ? За энийг би өөрөөсөө асуух юм бол шударгалаа би датанд бол үнэхээр хүмүүс зарцуулдаг. Тэгээс сүултээ бараг хямраад одоо утасаар яриахаа нэмээд тэгээд датаныхаа мөнгийг нэмүүлэхээр бараг 100 хэдэн мянга гарч ижил шүү дээ. Тэгээд дата ч уугаас миний ажил болохоор ингээ байнгын зарцуулдаг. Тэгэхээр сүүлийн үед за ер нь бол дугаараа солие тий Монголд арай өөр юм барил гэж их бодогдоод байгаа. За тэгээд Lime-ийн хувьд бас давтлаас нь танилцуулах юм бол сард 50,000 төгрөгийг одоо юу гэдэг Lime-ийн дугаарыг аваад сард 50,000 за жилд 40,000 төгрөг төлөөд л Mobicom, Unitel, Skytel гэд бүх оператор руу хязгааргүй ярьж мессеж өчөх боломжтой. За тэгээд Lime-ийн дугааруудын интернеттэй бол одоо хөдөө орон нутгаас, гадаадаас гээд дэлхийн хаанаас ч ашиглаж болно. А тэгээд гадаадаас Монгол руу ярих бол ярих хүнээ интернетд орж ирэх хүлээх ямар ч шаардлага байхгүй, шууд Монгол дугаарлан залгаал ярих боломжтой гэсэн. За тэгээд Lime дугаараа e-Mongolia банкны гээд хэрэглээний аппликейшнуудад бүртгүүлж ашиглах боломжтой нөгөө нэг хэсэг чинь нэгэдсэн шүү дээ. Намайг бас гадаад тоход гэсэн баха. Яг ингээм юм бүртгүүлэх гэсэн чи юу ч банк дээрч гэсэн дээ. Заавал оо Монгол утасны дугаар гээд. Тэгээ Монгол утасны дугаар чинь нөгөө код ирдэг. Тэгэхээр би Монгол утасны дугаар альдий хаалгаад мө солонгосыг зөртөн байсан учраас солонгос утасны дугаараа бичих гэхээр болохгүй. Тэгэхээр би уг нь яг ингээд Монгол хүнтэй гадаад амьдраад байгаа бол учраас тийм дээ төрийн үйлчлэгийг авах гэхээр аюу хүндрэлтэй байгаадсэн. Тэгэхээр одоо ингээд Lime-ийн дугаарыг бичүүлээл тээ бүртгүүлээд чөлөөт үйлчлэгийг авах боломжтой болсон юм байна. А тэгээ бүтэн жил ерөөсө 40,000 төгрөг сард би сая 100 хэдэн мянга гэж хэлсэн шүү дээ. Lime-ийн дугаарыг бол ерөөсө жилийн турш 40,000 төгрөг төлөөд л бүх сүлжээний хязгааргүй ярих мессеж өчөх боломжтой болчихж байгаа. Тэгээ гэр бүлийнхэн тэгвэл чөлөөт ярина. Тэгээ манайх нөгөө ийм ойлголт авдаг. Lime-ийн хувьд нэг зөвхөн гадаадд байдаг хүмүүс тэрэлээд гэдэг нь яг тийм биш ээ. Монголдоо ч гэсэн нэргэлж болно. Чөлөөтэй тэгээд үнийн хувьд ч гэсэн үнэхээр боломжийн юм ээлээ. За бас SIM картгүй Lime application татаад 72-оор хэлсэн шин дугаар аваад ашиглаж болно. Тэгэхээр очоод за би нэг гисэн SIM авах гэсэн нэтрэгээд яриад хамаар чадлах уу гэсэн үг. Тэгэхээр Lime-ийн давуудлыг дүрдэтэй л дуусгаргүй зөндөө юм ээлээ. Мөн салбаргуу 100% онлайнаар үйлчлэгийг үзүүлдэг шүү. Тэгэхээр манай аппликейшнийг татаад аваарэ. Холбоот утасны дугаар 7211 7211 7211 7211 гэсэн дугаар руу холбогдорой. За вэбсайт нь www.online.mn болон Lime Virtual Operator гэсэн сошиал хаяг руу мэдээлэл авч болох юм байна уу. Тэгээд App Store, Play Store, App Gallery руу ороод татаж аваарэ. За тэгээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Lime Virtual Operator хамтран ажиллаж байна. За өтвч нь нэг баллага ус уугаа тийм манайхан сайхан дуу сонсож байгаа түр. За ус уутал хүлээсэнд баярлалаа. Тэг чилээ дуухгүй бол та бас гайхаж магадгүй сонсож байгаа юмс маань. За уршлуулан чам дээр буу хайрын буул киноны од жүжигчин сууны ээж нь урлагтаа эргэж ирсэн тухай мэдээлэл хүргье. За өнөөдөр жүжигчин сууны ээж нь өөрийн сошиал хаягтаа ихчээ хайртай шүү гэд нэг зураг оруулсан байна. За тэр зураг нь кофений машин. Солонгосчууд ер нь алтартуу нэг нэгэндээ аяганы юм юу гэдэг ард ачааны машин шиг дээ ардтал нь кофе шопод явдаг кофе шоп гэмүү. Тийм машиныг нэг нэгэндээ одоо дэмжлэг болгож их явуулдаг л да. За тэгээ жүжигчин сун юна гэдэг жүжигчин маань сууны ээж нь жүжигчнийг тэгээ урлагтаа эргэж ирж кинон тоглож байгаад нь амжилт хүсээд баяр хүргээд кофений явдаг тэг кофений машин явуулсан юм байна. Кофе шоп явуулсан гэсэн. За тэгээд сууны ээжийн жүжигчний хувьд яагаад ингэж хүн амтнаас те баяр хүргээл ингэж мэдчлээ төвчлээд нэ гэхээр 2018 онд тохиролцоо 2019-оос 2020 оны хооронд цацагцсан хийт драма болох Чам дээр буу хайрын буулт кинонд хамтран тогсон жүжигчин Хёмбинтай 2022 оны 3 сарын 31-ний өдөр гэр бүл болсон. За энэ бол өстэй жихэн Аз даяар тий, ер нь дэлхийд даяар шуугуулсан их сөрхий мэдээлэл болсон шүү дээ. Киноны гол дүрд хоорондоо суудсан. Бараг хүн болгон л тохирсон асууд байна гэж ярьжсэн. Тэгээд 2022 оны 11 сард хүүтэй болж урлагаасаа завсарлага авсан байсан. За тэгвэл урлагаасаа 2 жил гаруй завсарлага авсны эцэст урлагтаа эргэн ирж тэ кино уран бүтээлд тоглож байгаад нь хүмүүс бас их
баяр хүргэж байгаа юм байна. А тэгж үжигч юмсгүй манай алдарт Пакчануу гэдэг найруулагч байдаг. Пакчануг найруулагчийн шинэ бүтээл болох No Other Choice гэдэг киноны зураг авалтанд за 8 сараас эхлээд орцсон байх шиг гэсэн. За зураг авалт дуус хугацаа нь бол байхгүй юм мэдээлэл нь хайж утсан чинь. За тэгээд энэ кинод хинтэй хамтран тоглож авъя гэхээр монголчуудад амьдралын эдрээ драмаар танигдсан жүжигчин Ий Бёнхон буюу Инхатай тэхнэрхэн дүрийг бүтээж байгаа. Эхний нөхөр хоёр болж тоглож байгаа юм билээ. Тэгэхээр энэ кино нь бас хүмүүсийн хүлээлт ихтэй байх шиг байна. Яа тэгэхээр 2 жил гаруй тэг кино урлагаас завсарлага авцсан хүн болгон сүнэжин жүжигчний шинэ уран бүтээлэг бас сонирхож мэдж авмаар байсан байх. Тэгээд удахгүй бас кино нээлттэй хийх байх. Тэг киноны утга агуулгын хувьд ч гэсэн яг гэхдээ ингээл юм гэх юм нэг юу гэдэг айхтар одоо трейлерч гэдэг юм аим шиг тим жанр биш. Зүгээр юм гэр бүлийн тэгтээ одоо инха маань ам юу 25 жилийн турш нэг компанид ажиллаж байгаад халагдаад тэгээд ер нь бол шинэ ажил хайж шинэ амьдрал эхлүүлж байгаа. Аа сүнэжин жүжигч маань эхнэр нь тэгээд хүүхдүүдтэй тий. Тэгээд ер нь бол нөхрөөгөө дэмжиж тий. Аа жага тухайлах гар тийм ээ. Яг нь ерөнхий агуулгыг харсан. Би бүр дэлгэрэнгүй айхтар агуулгыг нь бол харж чадсангүй. Ямар та шинэ сайхан жүжигч юмсгүй маань урлагтай ирж байгаа юм байна. За тэгээд нөхрөгийн хувьд бол мэдээж уран мэтэлээс айхтар завсарлага аваагүй. Уран мэтэлдээ тоололцоор байгаа. Аа тэгээд Монгол зураг авалтаа хийсэн Харбин гэдэг кинонууд нээлттэй хийх буюу 2024 оны 12 сард Солонгост нээлттэй хийх юм байна. За энэ кино ус үзэгчдийн хүлээлтийг үүсгэж байгаа юм байл шүү. Удахгүй эхнэр нөхөр хоёр бол өстэй жихэн Солонгосын кино урлагийг бацна гэдэг шиг айхтар айхтар уран бүтээл тоглоод нэр хүндэн ч гэсэн улам цаашаа тээ нэмэгдэх ба хаа гэж бодож байна. За хөрөглүүлэн жүжигчин бүсгүйн мөнхийн залуу дүр төрх олныг гайхшруулжээ гэсэн мэдээллийг хүргэе. За Солонгосын мисээр алдартны гараа эхлүүлжсэн жүжигчин Ким Саран өөрийн нохотой хамт ахуулсан зурга сошиалда нийтлсэн. За тэгээд нохотойгоо хамт ахуулсан зураг нь одоо юу болоо тренд үүсгээд хүмүүс шуугаад байна ээ гэхээр мөнхийн залуу гэж байна. Үнэхээр одоо шоконд оруулмаар үзсэнтэй залуу хээрэ байгаад нь хүмүүс их гайхаж байгаа юм байна. А шалтгаан нь 2001 оноос одоо эхэлж тэ кино урлагт тоглож ихэсэн. За тэгээд баг одоо 20 гаруй жил. Одоо 2001 оноос гэдэг чинь 23 жилийн турш кино урлагт тоглоод ингээд уран бүтээл төрөөд явж байгаа боловч маш залуу харагддаг хэвээрээ. За энэ жил 46 настай юм жишээ чинь. Тэгээд энэ зургийг нь харчаад хүмүүс юу ч хэлсэн бэ гэхээр их сургуулийн оюутан шиг харагдаж байна. Яаж 46 настай юм ихтэй те. Одоо баг 50 дөхж байгаа юм ихтэй яаж юм үзсэнтэй мөнхийн залуугаараа анх Солонгосын мист оролцож байгаа ч гэл яг хөөхөө үзсэнтэй хэвээрээ байгаад байгаа юм болоо гэдгийг их гайхаж байгаа юм байна. За мөн өндрийн хувьд бол 1.73 см өндөр. За тэгээд килограмын хувьд бол 49 кг жинтэй. Тэгэхээр энэ ч ингээ одоо ч гэсэн хадгалдаг. Тэгэхээр 50 төгч байгаа хүн яаж ийм сайхан бие хата болж байгаа. Тэр гоо сайхныхын нууцыг л солонгосчууд их сонирхож ийсэн. Сонирхож байгаа юм шиг байна. А тэгээ хувийн амьдрал руу ингээд бас сонирхоод үзсэн чинь актер их тийм дуулаа шууганд бол холбогдож байгаагүй. Яг нэг хоёр дуулаа шууган байсан. Тэр нь хаа нүлээ нэг бертэл гэмтэл авч ирсэн тухай мэдээлэл байсан. За нөгөө мэдээллийг нь бол би танилцуулах гэж байсан. Тэр нь хуулчих та юу алга болсон байна. За тэрийг нь тэгээд дараа нь удахгүй би бас та бүхэндээ алдартнууд онцлог хүргэдэг учраас тэр өдрөө Ким Саран жүжигчний тухай танилцуул. Би угаасаа шар шууг нэвтрүүлгээр Ким Саран жүжигчний тухай ерөөсөө танилцуулаагүй байгаа хувийн амьдралын тухай ч гэсэн тий. Тэгээд одоо л яхны уран бүтээлд баян нөгөө тоглох биш хайцсангүй жоохон багассан байгаа юм болов уу гэж анзаарсан. Тэгээд яг одоохон дүр төрхтэй магадгүй нэг мисс болж явах үеийн зургийг харах юм бол нэр ямар ч тийм өөрчлөгдсөн зүйл байхгүй. Тэгээ өөрөх нь хоолны дэглэмийн үед бол үнэхээр хоолндаа ч гэсэндээ сайн идэв. Гэхдээ ийм сайхан бие хага хадгалж чаднаа гэдэгт нь солонгосчууд бол хэл гайхаад байгаа юм шиг шүү дээ. А тэгээ хувийн амьдрал талаас нь 46 настай хэр мэдээж хүнтэй суугаад хүүхдтэй болсон болоо гэж бас гайхаж магадгүй одоо хүнтэй суугаагүй ганц би хэвээрээ байгаа юм билэ. Тэгээд одоо ч гэсэндээ оюутан шиг харагддаг гэдэгт нь бас хүмүүс их гайхтгаал гэсэн байна. За тэгээ нэмэлтэр би нэг Ким Саран жүжигчний тухай нэг бас хайгаад үзчихээ түрүүний танилцуулах гэсэн мэдээлэл маань сүсрээд алга болчихжээ. Копи басталсан байсан чинь шууд солонгосоос нь орчуулж. Йоо одоо хэл устай хэрэг юу байна? Одоо л орчуулдаг газраа. За 2017 онд Инчон олон юу олон улсын нэг сонгосны буудлаар бас ингэж замаар гэх юм уу юу одоо ногоон гэрлэр гарах ёстой шүү. Тэгвэл ингээ хамаагүй гарцсан нэг тийм улаан гэрлэр гарсан тийм асуудал толбогдож исэн юм байна. Тэр нь 2017 оны 7 сарын 26-ны өдөр гадагшаага явах юм ажилтай байсан. Ер нь бол Лондон руу явах ажилтай байсан. Тэгээд яг манайхан бас анзаарсан бол Инчоны нисконгоцны буудлын нэг наатлын нэг зам гардаг хэсэг байдаг. Тэр зам гардаг хэсэг дээр нь алдартнууд ирэх юм бол яг ийм зураг авахулдаг хэсэг шиг болсон.
Ял алдартнууд ирээл ингээл гар мараа өргөж жаад ингээд явцдаг. За магадгүй ким санамж үзүүлэхний хувьд тухайн үед одоо сандарсан ч юм уу яасан ч юм улаан гэрлэр гараа явцсан да тэр нь тэгээ зургаар цацагдсан гот өө тэ ингээд дүрм журм зөрчөөд яваад штэ юм алдартай жүч юм гэсгүй чи яаж ийна гэд. Аа тэгээ энэ дээр бол тайлбар хийсэн юм хэлээ л тэ. Тэгээ уг нь ингээд ногоон гэрлэр гархан гарсан. Тэгээд яг алхачих үед нь гэрлэн солигдоод улаан болцсон юм аа гэсэн тайлбарыг өөрхөн хараалагддаг интертаймтаас нь өгч ирсэн. Уг нь оо менежер нь зогсоох гэсэн боловч тэгээд аль хэдийн нөгөө нэг бүр ингээд дунд нь ороо тэгээ гараа авцсан байсан учраас тэгээд улаан гэрлэр гарцсан юм аа. Анхандаа бол ногоон гэрлээсэн шүү гэсэн юм тайлбар өгсөн. Тэгээд алтартай байна гэдэг маань тийм үнэхээр та ногоон гэрлэр гарч ийнү улаан гэрлэр гарч ийнү гэдэг чинь хүртэл сенсац болно л гэсэн үг. Тэгэхээр айхтар яг хөө тэгтээ тэр үедээ бол нэг тийм айхтар гэх юмч хайшийн тийл цолонсчууд чинь жижигхэн зүйлийг хүртэл их тийм юу болгож сенсацлдаг штэ шудраг хэлхэд тэгээд тэр талаараа гэдэг юм уу тийм утгаараа бас сенсац тарьж ирсэн юм байна. А нөгөөт нь болохоор 2018 онд Италид явж байхдаа бэртжсэн гэнэ. Энэ нь болохоор бараг 2 метр урт юм нүхээс юм уу за тэр нүхэнд унаад гимтэл авч исэн тэг хөлөө хугалж исэн юм тэг яаралтай солонгос руу нисч хагалгаанд ороод тэг 4 сарын 25-ны өдөр юм гимтэл аваад 5 сарын 26-ны өдөр эмнэлгээс гарсан гэсэн. За тэгэд холбогдчихсон хоёр сенсац нь гэвэл яг ийм хоёр сенсац өөр бол айхтар сенсацт орж байгаагүй. Аа тэгэд хамгийн алдартай мэдээлэл нь бол угаасаа 50 төгсөж байгаа мөртлөө 30 гарч байгаа эмэгтэй шиг харагддаг гэдэг нь яг өөрөх нь одоо баг имиж гэх юм те. Манай харч одоо одгэрл юм уу да тий. Одгэрлтэй адилхан баг байнгдаг яригддаг юм байлээ. Аа тэгэд үзэсгэлэнтэй байдгийнх нь нууцыг нь бас хүмүүс их гайхдаг. Тэгээ нэг урт хөлнийх нь нууцыг бас гайхаад идэх юм байлээ. Метр 72 см өндөр шүү дээ. Тэр яаж юм гой сайхан хөлтэй болсон гэдэг л одоо ээж аавах нь метр 73 юм шуучлаар. Тэр ээж аавах нь л одоо генийн л юм багтаад энэс одоо манай хүн бол хөл гараа уртсгах юм ямар нэгэн дорог л юм шиг байлаа. А уг нь тэр хөл уртсгах хагалгаа байх нь байдгийн байлээ. Тэгээ тэр нь яг хагалгаанд орж исэн гэх алдартны тоо баримт бол айхтар их байдгүй бага л байдгийн байлээ. А гэхдээ энгийн хүмүүсийн тийм хагалгаанд орсон тухай бол би мэдээллүүд их харж исэн. За тэгээд төрөл өндөрлөлт цаг болж юун дээр тоглолдог вэ танихгүй мэж тээ гэсэн. Харин сүүлийн үед ихтэй нэрнээс уран бүтээл их баг тоглож байгаа хаа. Хамгийн сүүлийн уран бүтээл нь Пүксу Хэра. За энийг монголоор орчуулах юм бол Дөвшин Агуулт гэх юм уу? 2021 онд тоглосон. Энэ кино тоглосноос хойш бол одоо ч ингээ 3 жил өнгөрцөн байна шүү дээ. 3 жил ямар нэгэн бүтээл тоглохгүй байгаад байгаа юм байна. За ингээ нэвтрүүлэг өндөрлөх цаг маань болжээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагаа дуртад нэвтрүүлгээ дуусгая. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уудаг вакцин, бронхо мунал болон лайм виртуал оператор хамтран ажиллалаа. За тэгээд студид төтлөгч чинь цаа найруулж харуулна тантай хамт илаа. Нэвтрүүлгийн маань сүүлийн дугаарууд дээр цацагдчихээн. Тэгээд баг 1 сар ах. Тэгээд 1 сарын турш солонгой орно нэвтрүүлэгтээ надтай хамт байсан бос сонсч та маш их баярлалаа. Удахгүй шинэ нэвтрүүлгээр шинэ дугаараар иргэн уулзлаа. Тэр баяр та бүгд өрөө сайхан өнгөрүүлээрэй.